байцгаана уу? 13 дугаар хичээл эхэлж байна. За өнөөдрийнхөө хичээлээр энэ хоёр дөрмөө үзээд дөрөв шин ханд сарнаа. За 13 дугаар хичээлийнхаа эхний үйлдэлээс эхлээд уншицгаая. Тошо Конди, Ханна Кареру Таки, Кадога Римас. За энэ үйлдэл нь номын санд, нам зээлэх үед карт хэрэгтэй. Хоёрт нь Конобутано Асуто Цуригати мас. Энэ төрчлөрийг төвчийг дарангууд хариулт мөнгө гарч ирнэ. За тэгэхээр өнөөдрийн дүрмийн ерөнхий том юм энэ байна. За токи гэдэг нь үйд гэсэн үг. Тэгээд ташакандэ хоно кариру токи. Ном зээлэх үйд. За хоёр дахь дүрм нь болохоор үйл үгийн одоо жишээ бүлгүү толийн хэлбэрийн араас тоо бичингүүд тухайн үг нь одоо үнгүүд гэсэн утгатай болж байна. За жишээлх юм бол кано бутано асуто энэ төрчийг дарангуут гэдэг. За энэ тэгээд нөхцөл тэгээд болцол за. За энэ төрчийг дарангуут дарвал дарах юм бол дарсны дараагаар оо ямар нэгэн зүйл болно гэсэн тийм нөхцөл болцлыг зааж байгаа маа. За дараагийн токи үед тийм ээ. Токиг ийм таван хэлбэрийн араас ингэ залхаж хэрэглэж болдог байх нь. Эхнээс нь харъя. Өглөөгийн талбичгийн хэлбэрийн араас шууд токийг залхаж болж юм. За өглөөгийн 80 хэлбэр буюу одоо үгсгсэн хэлбэр тийм ээ. 80 хэлбэрийн араас токийг залхаж болж юм. Тэгээд ийм тэмдэгээр яг үндсэн хэлбрээр ийм байна. Тэгээд токи танаа тэмдэгээр бас наа байна. Наа ямар нэгэн байдлаар одоо хасагдаж бичигдэхгүй. Тэгээд токи. За харин нэр үг. Нэр үгийн араас токийг залхахын тулд нэр үг болон токийн дунд нь ног одоо нэмж гэрэлж бичиж өгнө гэсэн. За одоо юм бас нэг анхаарах зүйл байгаа. Бүгдээрээ жишээг уншицгаая. Күний э кайру токи кабано каймашта. Би нутаг буцахтаа цуг худалдаж авсан. За дараагийн үгэлт нь. Күний э кайта токи кабано каймашта. Би нутаг буцсан хойноо цуг худалдаж авсан. За энэ хоёр ингээд утгын хувь тийм ээ үйл явдал болсон гэс дарааний ингээд ондоо болж ирж байна. За күний кайта токи гэхэл нутаг буцсан хойноо нутаг буцсныхаа дараа цуг худалдаж авсан. Харин күний кайру токи гэдэг нь нутаг буцахтаа цуг худалдаж авсан. За энэ дээр яг зөвхөн нутаг буцахтаа л гэсэн юм тийм ээ яг нутаг буцаасаа өмнө одоо явж байгаа тэр гадраас гадраас зүүн хавсан ч гэж магадгүй бүр нутаг буцаад нутаг буцаа хойноо тий гадраас зүүн хавсан ч гэж магадгүй зөв юм хитэн нутаг буцахтаа зүүн хөдөлтөж авсан гэж хэлсэн байна. Энд нь болохоор бүр яг тодорхой нутаг буцсан хойноо зүүн хөдөлтөж авсан. За ийм бас ялгаа байгаа. Одоо бүгдээрээ жишээ өгүүлбэр уншицгаая. Яку теребиоми маска саадсны Кроношиайга аруу токи мемас. За энэ өгүүлбэр нь зургт их хөддгөө гэсэн чинь саадсны гэдэг нь заада яку гэдэг нь бейсбол. Тэгээд бейсболын тэмцээн байгаа үед үздэг. За ямар үед вэ гэхэд Кроношиайга аруу токи. Хоёрт нь Бесаконы нанимо най токи доош маска. Чикаку но ресторани тэбэнийки мас. Энэ бол резако гэдэг хөргөгч гэсэн үг. Хөргөгч нь юу ч байхгүй үед. Нэ нимонай токи юу ч байхгүй. Яах вэ гэсэн чинь. Орхон ресторан хоол идэхээр явна. Хагварт нь кайгишицууд ирүү токи экано кишмаштака. Хай кишмашта. За, хурлын өрөөнөөс гарах үедээ. Condition болоод агааржуулагч амтрас нь гэсэн чинь. Тийм ээ. Амтрас. За, дөрөвт нь Сантосо санава. Докоде фукуя. Куцуо каймаска. Куние кайта токи каймас. Нихонно ва чисай дэсу кара. За, энэ өгүүлбэр. Сантос хаанаас уцас утлаа авдаг вэ гэсэн чинь. Нутаг буцсан хойноо авдаг. Нутагцсан хойноо одоо худалдаж авдаг байх нь яг гэвэл Японы очнууд нь ингэж ичих гэн болохоо. За. Тавтхан Сориваананска. Гинкичадис.
가라다노 조시가 와루이 터키 노미마스. 자, 이 노무선 트리오에 익숨친 긴키차 벤. 자, 되게 비 타고 오잇 비인 배치 모잇 오잇. 자, 이 와루이 깃노 타로 익숨 이 틴딩 노래 이 틴딩 이리아라스 터키 이게 쇼트 달라나. 자, 다음 주에 올 것. 히마노 터키 부치 사바니 키마센카 에 아리가토 가자이마스. 자, 자스타 위티 만약으로 더블스코어 했고 빛. 자, 티 바이샤. 자, 히마나 밑 자스타 게 나틴 댕들 했더니 그 나틴 댕들이 알아서 터키 이게 쇼트 붙인. 자스타 위티 만약으로 더블스코어 했고 빛. 자, 티 바이샤. 발라톤 각세나 터키 아르바이트 하시무시다가 에 토끼 토끼 심으시다. 아니 누구스 불 어이튼 바 호이테 자기 아들 이득 베스노 무슨 짜? 팀이 하야 이득 베스. 자 각색 이득 어이튼 게 미로. 자 토끼 미로 같은 토끼인 돈너 공기 붙인 팀이 각색이나 토끼. 자 멘탄 어유가 이마세 석어 소토 이마세요. халуус гарахгүй байна гэсэн чинь тэрийг дарангуут гарна шүү дээ. За тэрийг дарангуут дарах юм бол гарсан тохиолдолд одоо гарсан ямар нэгэн зүйл одоо болно. Тэгээ болцол одоо нөхцөл заах. За чи сэтгэн сүмий масэй. Ши яку шоуа доко диска? Коно мичио масуку ику то. Идорини яри мас. Пүрүй тэтэмоно дис. За уучлаарай. Хотын цахиргаан хаана идэвэ гэж асуусан чинь энэ замаар насгүй чигээрээ явангуут зүүн талд нь байгаа. Уучны байдлаа. За ингээд чигээрээ тэмээ насгүй чигээрээ явангуут явах юм бол за ийм тийм байгаа гэдэг юм болцлоо тийм ээ. Зүүн талд нь байгаа уучны байдлаа. За одоо бүгдээрээ дөрмийн хичээл ингээд тусчийн. Одоо шинэ үг сурыг. За үйл өгнүүд байна. А энд дандаа ингээ хираганагаар ингээ үйл өгнүүдээ бичсэн энд ингээ хандтай хэсэг нь байна. За эхнээс нь кикимас асуу. Сэнсэний кикимас гэвэл багшаас асуу гэсэн үг болох нь. Мооши мас эргүүлнэ. Кикимас татна. Кави мас өөрчлөн. За энд арт нь ингээ эдгээр бүлгийн үйл өгөө гэдгийг хэлсэн гэж бичсэн байна. Тийм ээ. Яс савари мас гэдэг нь гар хүрнэ оролтно гэсэн. За жишээлбэл дауны савари мас гэвэл хаалганд гар хүрнэ гэсэн үг болох нь. За димас. Димас гэдэг нь гар нь гарч ирнэ гэсэн. За тэгээд ацурика димас гэвэл хариулт мөнгө гарч ирнэ гэсэн үг болох нь. Угоки мас хөдлөн мэдлэн явна. За токага угоки мас гэвэл цаг хөдлөн цаг ажиллана цаг явна гэсэн үг болох нь. За аруки мас гэдэг нь явган явна гэсэн үг. Тэгээ мичио аруки мас гэвэл замаар алхана. За батари мас өдөр бүлийн л байна. Гатлана. Хашио батари мас гэвэл гүрээр гатлана. За киоцуке мас гэдэг нь харна болгоомжлох. Куруманы киоцке мас гэвэл машинаас болгоомжлон машинаас анхаарна гэсэн үг болох нь. За, кикоши мас 3 дугаар бүлгийн үйл үг байна тийм ээ. За, нөгөө бидний мэдэх кикоши гэдэг одоо энэ нүүлгэлт гэдэг одоо үйл үг байна. Тэгмүү дараас шимас залангууд нүүх гэдэг үйл үг болчихжээ. За, кикоши мас нүүн. За, за одоо бүгдээрээ ханзаа сурцгаая. За, хойд зүг гэсэн утгатай ханзаа. Хүн дуудлага нь кита. Хүн дуудлага баку. Таван жирлэн дараалтай. 1, 2, 3. За, 4. Ингээд 5. За, кита. Хойд зүг. Кита чоусын гэвэл хойд солонгос гэсэн үг байх нь. За, хоккайдо. Японы одоо хамгийн ингээд хойд зүгт байдаг одоо мож байгаа койда.
дараагийн онцлогоор өмнө зүг гэсэн ханд baina. Гүндөдлөн минами. Гүндөдлөг ман. Гэсэн зурлахын дараалтай 1 2 3 4 5 6 7. Таны цоцорлын дараалал нь 7 дугаар зурлахаа бодвол арай урт. За тэгээд 9 ингээд ярьсэ дааш. Минами өмнө зүг. За минами Америка гэхэр Өмнөд Америк болох нэ. За дараагийн анц. Зүүн зүг. Гүндөдлөн Хигаши. Гүндөдлөн Тоо. Эм зурлын дараалтай 1 2 3 4 5. За ингээд урт шулуун зураас 6 ингээд 7 нүдлэлт нь 8. Хигаши зүүн зүг. За энэ Токио гэдэг Токиогийн ханзнаа ийм байдаг байна нэ. За тоонон гэвэл зүүн өмнөд болох нь зүүн тийм ээ энэ Минами сая утсан өмнөд. Тэгээд зүүн өмнөд. За дараагийн ханз нь баруун зүг. Гүндөдлөг Иши. Гүндөдлөг Сай Се. Зүүн зурлын дараалтай 1-р зурлаг 2 ингээ 3 4 5 6. За энэ Иши буюу баруун зүг тийм ээ ингээ талт. Ерөнхийдөө бол дөрвийн тооны ханзтай төстэй юм тийм ээ. Иши баруун зүг. За энэ ханзны нийлэмж нь болохоор Кансай Куко. Кансай нисэх онгоцны бодол юм хэ. За энэ Куко гэдэг нь ер нь онгоцны бодол. За тэгээд Кансай гэхээр одоо нэр нь яхан тийм ээ оноос нэр нь яхан Кансай нисэх онгоцны бодол. За Сэхко гэдэг нь баруун хойд гэсэн үг байна. За ингээд онд бодлогоо тийм ээ кита хойд зүгийн онд бодлого баггүй. Тэгээд Сэхко баруун хойд. За энэ баруун зүг гэсэн ханд маань одоо бидний яг хичээлийн турш үзэж судлах 109 ханзны яг 101-р ханз байгаа. За одоо бид 8 ханз болцсон байна. За. За ингээд 4 болон ханзны хичээл туслаа. За гэтээ бас Японы тийм ээ газар зүйн тухай нэмэлт бас зүйл хэлхийг гэж бодлоо. За Японы болохоор ингээд ийм сонирч тогтсон ийм гараал үйлсээ. За ер нь бол ийм Хоккайдо, Тохоку, Канто, Чубу, Кансай буюу одоо Кинки гэж бас хэлдэг. Тэгээд Чугоку, Шикоку, Кюшу гэдэг ийм 8 бүс нутгаас бүрддэг. За нийт 47 одоо засаг захиргааны нэгжтэй. За бид Японы улсын одоо нийслэл Токио тийм ээ. Токио бол энэ Канто бүс нутагт байрладаг. За. За бас зурган дээр байхгүй байгаа ч гэсэн дээ Окинава гээд одоо энэ хэсэг энэ хэвд ингээд жижигхэн ингээд эргэн тойрондоо ингээд бүтүү ингээд юугаар хөрвүүлэгдсэн далайгаар ингээд хөрвүүлэгдсэн жижигхэн бас нэг Окинава гээд мууч байгаа. За ерөнхийдөө 8 бүс нутагтай ч гэсэн дээ 4 том аралтай гэж явагддаг. За ингээд Хоккайдо ингээд нэг том арал. За Кюшу нь ингээд 2 дахь том арал нь. Шикоку нь 3 дахь том арал нь. За тэгмэд энэ ингээд хэсэг нь тийм ээ энэ урт хэсгийн Хоншу энэ хэсгийн ингээд Хоншу арал гэж хэлдэг. За энэ Кюшу, Шикоку, Хоншу, Хоккайдо гэдэг дөрвөн том арлаас бүтдэг байгаа. За өнөөдрийн хичээл бол энэ түгээд баслаа. Өдөрөө дараагийн хичээлээр Эйро, Курэро, Марагогийн тухай сургаална. Тэгээ мөн дөрвөн шинэ ханд сурнаа. За дараагийн хичээлээр уулзъя. Баяртай.